За эрчим хүчний хомсдол үүсгэх сэргийлэхийн тулд бид бас аж ахуйн нэгжээ дэмжих зайлшгүй шаардлага үүсэж байгаа. За захын хороолын дүүргээ сонгогдсон гишүүний хувьд манай тойрогт бол тог эрчим хүчний асуудал, за гудамжны гэрэлтүүлгийн асуудал, за тэр дундаа дахин ашиглах боломжгүй орон сууцны асуудал гэдээ бас хэд хэдэн асуудлууд байдаг. Тэгэд энэ эхнийх асуултыг асууя. Азийн хөгжлийн банкны зээл тусламжаар Монгол Улсын Засгийн газар тодорхой хэмжээний санхүүжилтээр хэрэгжүүлж байгаа эрчим хүчний нөөр хуримтлуурын төсөл маань ямар шатандаа явж байгаа болоо? Энэ хуримтлуурын төсөл бас хэрэгжсэнээр манай захаа хороолдууд, за Улаанбаатар хотын эрчим хүчний уналтаа байгаа, хүчтэл муу байгаа энэ айлхуудыг бас цахилгаан эрчим хүчээр бүрэн гүйцэд хангах тэр боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Яг өнөөдрийн байдлаар энэ ажил маань ямар шатандаа явагдаж байгаа бол нийтдээ 119 сая долларын бах тий өртөгтэйгээр хийгдэж байгаа энэ ажил манай сонгино харах дүргийн 32 дугаар хороонд байгуулагдчихж байгаа. Энэ ажил ямар шатндаа явж байгаа болоо? Ер нь аж ахуйн нэгжүүд саяас ковидын нөхцөл байдлаас шалтгаалan тоног төхөөрөмж татаж чадахгүй байх, хил дээр хаагдах, үн өртгөн нэмэгдэх, анхд одоо батлагдсан төсвөрөө хийгдэж чадахгүй байх ийм асуудлууд үүсснээр шалтгаалan айл өрхөө тоог цэглэгээр хангаж чадахгүй ажил бас удаашралсан юм үйл явц байгаа. Яг өнөөдөр бас эрчим хүчний яамтаа бас хамтран ажиллаж байгааг хувьд нийтдээ 10267 орох сонгон харахын дүргийн хэмжээнд бас тогтоо залгагдах энэ ажил бас хийгдэж байгаа бас эрчим хүчний сайд таас талархлаа илэрхийлье. Аж ахуйн нэгжүүд маань бас ажиллаа явуулж байна. Гэхдээ бас тогтсон хугацаанд тог цахилгаанаа өгөхгүй бол бид нар өнөөдөр Улаанбаатар хоттой амьдарч байгаа иргэдэд тог цахилгаан хангаж чадахгүй байх ийм хэмжээний л байгаа. За энэ таа холбогдвол бас асуулт асуугаад ер нь Улаанбаатар хотын төвлөрсөлттэй холбогдуулан шин сууршлын бүсийн төвлөрсөлттэй холбогдуулан ер нь хамтын ажиллагаа ер нь ямар шатанд явж байгаа вэ? Айл өрхөд буугаад эхэлчдэг, газар олгочдөг, хашаага хатгацдаг гэтэл тоггүй байдаг. Эргээд тэнд нөгөөх одоо чанаргүй одоо тог цахилгаан өөрөөсөө айл өрхөөсөө нэгээсээ нэг рүү татсан энэ нөхцөл байдлаас тогны утсанд хүүхэд гэртэх, бэртэх, гимтэх хүртлийн мэрслүүд маш ихээр байдаг. Тэгэхээр энэ төлөвлөлтийн ажиллаа ер нь яг хамтран хийж чадж байгаа уу гэдэг дээр бас асуулт асууя. За нөгөө төгөр манай одоо дүүргийн хэмжээнд бас сонгон харахын дүүргийн 20 дугаар хороонд маань сайжруулсан түлшний үйлдвэр байдаг. Энэ сайжруулсан түлшний үйлдвэрээс шалтгаалan иргэд бас амьдрах нөхцөл хүнд байна, утаа тортог их байна, цагаан гэр байна, хар гэр боллоо. Ирүүл амьдрах боломж алга байна гэдэг ийм шаардлагыг маш ихээр тавьдаг байгаа. За бид нар ч гэсэн бас ер нь энэ 20 дугаар хороонд байрлаж байгаа сайжруулсан түлшний үйлдвэрийг нүүлгэх тал дээр ер нь ямар арга хэмжээ авч байгаа гэж удаа дараа хэлж байгаа. Хэрэв үнэхээр бид бас ачаалаад авахгүй нүүлгэх боломжгүй байгаа бол түүний нөгөө аюулгүй байх, утаа тортог гаргахгүй байх ийм хашаа хаалт хийх боломж юу үгүй гэдэг дээр бас сайдаас тодруулъя. Ер нь бол хүчин чадлыг бууруулах, долоон шугамар ажиллах бус бас ажиллаж байгаа шугамыг цөөлж хүчин чадлыг нь бууруулж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Тэр энэ дээр ер нь ямар арга хэмжээ авч байгаа болоо гэдэг дээр бас та тайлбар өгөх боломж байна уу? За баярлалаа. Тэгээд тодруулаад асууя. За, чалмаа гүшүүд асуултанд хариулъя. Хэн хариулах вэ? За, эрчим хүчний сайд Батөгтхийн Чойжилсар хариулъя. За, Жаргал машины асуултанд хариулъя. Энэ Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлж байгаа хуримтлалын төсөл ямар нэгэн бэрхшээл хүндрэлгүйгээр 2023 оны 12 сарын 1-ний дотор ашиглалтанд орох төсөв төртхөний хэдрэлтч байхгүй, хуцаа хоцролтч байхгүй явж байгаа. Орчих байх. За, шин сууршлын бүсийн төлөвлөлтийн талаар бол одоо энэ их олон зүйл ярих хэрэгтэй баха. Бид нар бас төлөвлөж Улаанбаатар хот үеийн удирдлагыг төлөвлөх гэж оролж ирсэн юм байна. Төлөвлснээс илүү айлууд ирээд зөвшөөрлөгөө буучдаг. Тэгээд бид нэр одоо Улаанбаатар төрчөд цахилгаан толуулж чадахгүй байна гэдэг ийм хүндрэлүүд тавигддаг ийм асуудлууд байла. Энийг бол үе үед хаа ханаал ойлголцол явах сандаа аргагүй бах. За энэ та энэ дөрөвдүгээр асуудал энэ 20 дугаар сонгон харах дөрвийн 20 дугаар хоон дээр байгаа манай 5-7 биш компани баруун үйлдвэрийн талаар ярьж байгаа шиг байна. Анх уул нь баруун үйлдвэрийг барьчихад зүүн үйлдвэр бариад зүүн үйлдвэр рүү бол шилжүүлэх гэсэн ийм тооцоолтой байсан юм байна. Харамсалтай нь тэр зүүн үйлдвэр дээр байгаа шугамнууд нь баруун үйлдвэр дээр байгаа шугамнуудыг буулгасан тохиолдолд Улаанбаатар хотыг сайжруулах шахмал түлшээр хангаж хөшгөөрхэргүй тийм төслийн хөдөн чадал нь тооцоолсон хэмжээнд хүрэхгүй байгаа учраас энэ жил ямар ч байсан баруун үйлдвэр бол ажилнаа. Тодорхой хэмжээний иргэдэд бол хөндрөл учруулж байгаа нь үнэн. Гэхдээ энэ жилдээ бид нүүлгэн шилжүүлэх бололцоо бол байхгүй. За хэрлээ. За Одорчийн жиргалмаа гишүүн тодруулж асууя. За, шаардлагатай бол ажлын хэсэг бас нэмж харуулж болно шүү. За,
За ямар ч сайжруулсан төлшний үлдэр ашиглах юм байна. Гэхдээ нөгөө дуу тусгаарлагч нэг төмөр замын юугаар ингээ босгочтой штэ түүнтэй нэгэн айлаар нөгөө тоосон төтрийг хандаа сааруулах гэдэг юм уу тийм арга хэмжээ авч өгөөч гэсэн хүсэлтийг бас тавьмаар байгаамаа. Төрөн би бас яриндаа дурдаад өнгөрсөн байгаа. Ашиглалтын шаардлага хангах орон сууцны асуудал байгаа. Манай дээр хэд хэдэн тийм хороодууд маань ашиглах дахин ашиглах боломжгүй орон сууцнууд байгаа. Зөвхөн сонгонд харах дүргийн 6 дугаар хорооны 6 байрны асуудал өнөөдөр дэд бүтцийн татцсан хэрнэ. Ажхой нэгжүүд маань одоо орчихгүй байгаа даа. Зүгээр үнэхээр одоо эрчим хүчний хүчтлээ даахгүй гэдэг байдлаач гэдэг юм уу? Одоо энэ асуудал хан уулд үр шийдэгдэхгүй байгаа гэсэн л дээ. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд барилга хот байгуулалтын яамтай хамтраад ажиллах тэр боломж юу? Өөрөөр хэлбэл бид хүчин чадлаа нэмэгдүүлээ та орон сууцаа бариа гэдэг энэ боломжийг нээж өгөх боломж юу хэрэг байдгийн болоо гэдэг дээр бас тодруулмаар байна. 6 дугаар хорооны хувьд дэд бүтцэн татагдцсан. Гэтэл ажхой нэгжүүд орон сууцаа барихгүй өөрөөр хэлбэл захын оролд ашиггүй гэдэг үднээс барилгын компаниуд орохгүй байгаа хгүй. Гэтэл тэнд өчнөн айл өрх. За, тодруулгад хариулах. За, ерөнхийдөө санал байна тийм ээ. За, үг хэллээ гэж ойлголоо. За. Бичгээр. За, саналаа бас бичгээр өгж болох юм.